Найз чамайг алдартай гэнэ. Таны гарын үсгийг авмаар байна гэнэ. Үгүй дээ, гуниг ганц хоёртод битгий төвөг бол. Нутгаасаа холдож жаахан гунигтай байгаамаа. Өчигдөр байгаа үсттэй. Таны тоглосон зүүдний адал явдлын долгуур хэсэгт би дуртай. Ой, энэ юу гэсэн үг юм бол оо? За, орцгооё. Хичээлийн танхимын ич бүрдэл аваад ир. Дурсамж сэргээгээд өгнө. Ажил их байна. Майли сайн найзтайгаа тангараг тасарсан. Сургууль дээр хэцүүхэн байсан. Хоккейгоо хаясан. Зохиолчид янзтай зохиол бичнэ дээ. Баясал, Гуниг хоёр явж байхаар би мөрөөдлийн үүргийг гүйцэтгэх ёстой байх та. За, тэрнийг яаж сэргээх вэ? Тэр аймаар зөв зүүдлэхээрээ сэрдэг байсан юм. Айлгаж болох юм. Айлгана. Үгүй дээ, үгүй, тэр хангалттай цоолог үзсэн шүү дээ. Гэхдээ Баясалаа. Гуниг, чи энэхийг сайн мэддэг байж болно. Би Райлиг мэднэ. Тэр нэг баярлуулвал жаргал нь багтаж чадсан та сэрж магадгүй юм байна. Сэртэл нь баярлуулъя. Надад зөөлөн хандаарай. Гоё хувцас байна. Яагаад байгаа юм бэ? Тэр хэсэггүй болголоо. Харин би Райлиг мэднэ. Тэрнийг баярлуулах жаргал. Нөө чи хоолойнд эффект өгчөөд байна уу? За, дахиад эхэлчихье.